Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар үзүүлж байна. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндий та бүхэнд хүргэе. Менежментийн зөвлөх өндөр жаргал байна. Өнөөдөр та бүхэнд жижиг дунд үйлдвэрлэлийн чиглэлээр ямар эрсдлүүд гардаг талаар ярилцъя гэж бэлтгэлээ. За тэгэхээр ер нь эрсдэл гэдээ ярихаар монголчууд нэг тийм ясаашлаг гэх юм уу, эсвэл ойлголт гэх юм уу, энэ их муу юу юм, битгий муу юу юм ярьж байна, тийм ээ. Магадгүй одоо энэ муу зөвн гэдэг юм зүйлийг бол хэрдэг. Гэхдээ өнөөдөр шинжлэх ухааны хөгжөөд өнөөдөр эрсдэл гэдэг зүйлийг тооцохгүйгээр ямар нэгэн төлөвлөгөө боловсруулах, эрсдэл гэдгийг тооцохгүйгээр ямар нэгэн үйл хөдлөл хийх нь өөрөө яах нь тухайн хүнд өсвөлчтэй биш үр дүн хэрэг бий болгоод юм л та. Тэр эрсдэл гэдгийг одоо товчхон тодорхойлооч гэх юм бол энэ бол ерөөсөө өсвөлчтэй биш үр дүн гэж ойлгож болно. Одоо та өөртөө өсвөлчтэй биш үр дүн, өсвөлчтэй биш үр дагавар. Энэ амархгүй гэр бүлийнхэндээ хэзээ ч муу юм болохгүй шүү дээ. Бид нар санаа зовж байгаа тийм ээ. Хүүхд маань явах бол цаа амархгүй одоо энэ өвчин зовлон одоо коронавирус бид бүхэн яах вэ? Тийм ээ. Энэ бол үндсэндээ бид бүхэн ямар нэгэн одоо үйл хөдлөлийг цаашид хийхэд яах нь вэ? Ухамсартай болон ухамсаргүй байдлаар бид тодорхой хэмжээгээр одоо төлөвлөгөө боловсруулж байдаг. Энэ төлөвлөгөөгөө бид нар хүсвэжтэй үр дүнд хүрэхийг л зорж байдаг. Тэгэхээр юм нэг хоёр талтай байх юм л тэ. Бид бүхэн тодорхой хэмжээний ирээдүйг бизнестээ, амьдралдаа өөртөө зориулж төлөвлөгөө боловсруулахдаа хүсвэжтэй үр дүнд хүрэхийг л бодож байдаг. Хүсвэжтэй биш үр дүнд хүрнэ гэдэг маань энэ бол яах нь одоо эрсдэлтэй зүйлтэй. Ашиг одоо олж чадахгүй алдагдал бий болох бараа бүтээгдэхүүн маань зах зээл дээр одоо яах нь хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлыг хангаж чадахгүй байх, тийм ээ. За магадгүй улс төрөөс эдийн засгаас шалтгаалаад тухайн бизнес хүндрэл гэх мэт ойлголтууд маань бид бүхний хувьд одоо яах вэ? Хүсвэжтэй биш үр дагаврт хүргэдэг. Тэр үүнээс яаж бид сэргийлэх вэ гэвэл ялцчихвал тэр хүсвэжтэй биш ямар үр дагаврууд гарах вэ гэдгийг урьжиж харах юм шаардлага байдаг л да. Хүсвэжтэй биш тэр үр дагаврт тэр эрсдэл гэж юм бий болохгүй тулд бид бүхэн төлөвлөгөө гэж зүйлээ яах нь тэр эрсдэлд хүрэх хүчин зүйл тохируулж тийм ээ тэр эрсдлийг бий болгох тэр муу үр дагаврыг гаргахгүй тулд төлөвлөгөөндөө илүү анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг. За үүний үр дүн нь юу байх вэ гэхээр хүсвэжтэй үр дүн. Хүсвэжтэй үр дүн гэвэл одоо та яг юу хүсэж байна тийм ээ энэ бизнесийг хийх та юу хүсэж байгаа вэ? Та хамгийн ихдээ мэдээж ашигыг хүсэж байгаа юм. Бизнесийн байгуулалтын гол зорилго бол ашиг байдаг. Хоёрдугаар та маш хэмжээний борлуулалтыг хүсэж байгаа. Тэ мэ? За мөн та энэ бизнесийн орон зайг олохыг хүсэж байгаа. Зах зээлд байр сууриа эзлэхийг хүсэж байгаа. Энэ бүх зүйл бол таны хувьд хүсвэжтэй үр дүн. Төрүүчийн жишээгээр одоо ярих юм бол байр сууриа олж чадахгүй байх, бүтээгдэхүүн маань одоо яах нь борлогдохгүй байх, ашиг орлого олохгүй байх нь өөрөө хүсвэжтэй биш үр дүн. Хамгийн сонирхолтой нь яаж яах вэ гэхээр хүсвэжтэй үр дүнд хүрэхийн тулд хүсвэжтэй биш үр дүн гэхлээд хүн тооцоож үзэх хэрэгтэй. Энийг л ерөөсөө эрсдлийн менежмент гэдэг болохгүй. Та бүхэн борлуулалтаа хамгийн дээд зэгт байлгамаар байгаа л та. Магадгүй та сүү борлуулалт бол сүүгээ хамгийн сайн одоо зах зээлд одоо хамгийн сайн бүтээгдэхүүнийг одоо яг нь хөргөж борлуулж ашиг олохыг хүсэж байгаа. Та магадгүй мал хариулдаг бол тэр малаа эрүүл инг өсгөн боожуулж тийм үү? За ингээд махнасаа сүүнээсээ ноолуураас ашиг шимийг хүртэж одоо борлуулалт сайтай байж орлого ихтэй байхыг л хүсэж байгаа. Гэтэл энэ хүсвэжтэй хүсээд байгаа үр дүнд маш олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Өнөр жаргалах шиг өнөөдөр та бүхэнд эрсдлийн ер нь ямар гол нөлөөлөлүүд байдгүй гэдгийг ярьж өгье гэж бодож байна. За мөн тэр гол нөлөөллүүд маань одоо ямар хүчин зүйлээс бий бол байдаг юм бэ гэдгийг бол ярьж өгчөө гэж бодож байна. За нэгдүгээр тул одоо макро орчны эрсдэл гэж байдаг. Хоёрдугаарт микро орчны эрсдэл гэж байдаг. За гуравдугаарт бол одоо үндсэндээ орцсон эрсдэл, нөөцүүдийн эрсдэл гэж байдаг.
За дөрөвдүгээрт бол үйл ажиллагааны эрсдэл. За тавдугаарт нь одоо менежментийн эрсдэл. За зургаад нь бол яах нь вэ? Үр дүн, тэр бүтээгдэхүүн, үйл ажиллагаан дээр гарч байгаа тэр гарцтай холбоотой эрсдлүүд байдаг юм аа. Тэгэхээр энэ таван эрсдлийг бол одоо үндсэнд нь асуудал гэж үзэж байгаа юм. Тийм. Энэ таван одоо үндсэн гол асуудал байдаг юм байна. Энэ таван асуудал маань цаашаа задраад ирэх юм бол магадгүй тавьчаар гару хүчин зүйлстэй. Тэгэхээр бид нэр эрсдэлтэй нүүр тулах одоо нүүр тулж болно. А гэхдээ бид нэр эрсдэлд заавал эрсдэлтэй нөхцөл байдал хүрэхгүй тулд тэр тухайн хүчин зүйлстэй нь яах нь илүү нүүр тулж илүү тэтгэр хүчин зүйлсийг шийдвэрлэж чадах юм бол тийм ээ. А тэр эрсдэл маань заавал бид нар тохиолдохгүйгээр яах нь урьдчилан бид нар шийдчих юм боломжтой байдаг юм аа гэж ойлгох хэрэгтэй. За нэгдүгүүрт бол одоо түрүүн хэлсэн макро орчны одоо эрсдлүүд гэж байна. Макро орчны эрсдлүүд бол улс төрийн эрсдэл нэгдүгүүрт байдаг. Улс төрийн эрсдэл байна. А хууль эрх зүйн эрсдэл байна. За мөн эдийн засгийн эрсдэл байна. А хүн ам зүйтэй холбоотой одоо нийгэм соёлтой холбоотой юм эрсдэл байдаг. За байгаль эколог, тэр газар зүйн төлөв байдал, уур амьсгалтай холбоотой эрсдэл бас байж болно. За мөн олон улс син одоо тийм ээ улстай холбоотой эрсдлүүд байж болно, технологийн эрсдэл байж болно. За улс төрийн хувьд бид бүхэн ямар эрсдэл бий болж болох вэ гэхээр одоо энэ засгийн газрууд маань тодорхой хэмжээний бодлого суулгаад тийм ээ жишээлбэл одоо хөрөнгө сүйх сайдч гэдэг юм уу тэндээ өмнөх эдгээр сайдч гэдэг юм уу тийм ээ аа магадгүй шөөг уурсан бол сайхан бизнес сайд юу гэж хэлэх юм уу аа засгийн газар сайд болгон өөрийн гэсэн бодлогыг хэрэгжүүлж байдаг. Тэгэхээр одоо Артуугийн сайдын үйл жишээлбэл 888 төсөл гэж ярьлаа тийм үү. Тэгвэл 888 байтугай 2-3 сая хүмүүс төсөлөө өгөөд л тийм ээ. За ингээд тэгсэн хэдхэн сарын дараа энэ Артуугийн маань сайдын гэзэтийн маань засгийн газар унцж байгаа байхгүй. А ингэсэн дараагийн засгийн газар нь болохоор уучлаарай бид нар 888 төсөлийг бие зарлаагүй манай өмнөх сайднаас зарлсан юм аа. Өмнөх засгийн газар маань одоо та бүхэн санал болгосон гэдэг ийм үүднээс одоо яаж юм нөгөө бид бүхний засаг төрөөс дэмжиж улс төрийн одоо эерэг нөлөөлөөр явж исэн төслүүд маань а тодорхой засгийн газар одоо солигдоход бас үр дүн маань унчих тухайн одоо төслийг боловсруулж тэр жижиг дунд бизнесийг авч явахын тулд таны одоо яах нь улс төртөө холбогдож хийсэн ажлуудын ач холбогдол бас буурчих ийм аюултай байдаг. Тэгэхээр та бүхэн бол одоо улс төрийг сайн мэдрэх яаж хариулт хийх үү тийм ээ. Тэгэхээр ямар ерөнхий сайд гарч ирв? Ямар салбарын сайд гарч ирв? А тухайн одоо та бүхний одоо эрхэлдэг бизнесийн чиглэлээр тухайн асуудлыг эрхэлсэн төрийн засгийн төв байгууллагууд маань ямар бодлого баримтлаж байна вэ гэдэг дээр бол анхаарлаа сайн хандуулах хэрэгтэй. Анхаарлаа хэдий чинээ сайн анхаарлаа хандуулж чадна уу? А төдий чинь бол улс төрөөс одоо яах нь эрх сөрөг нөлөөллийг бол бууруулах боломжтой. Яагаад гэвэл улс төрчдийн хувьд өөрсдийн бий болсон засгийн газрын бодлогыг тухайн салбарт бол хэрэгжүүлэх тэр одоо байгууллагыг бий болгодог. А тухайн байгууллага маань засгийн газрын одоо яг нэг төшөөлөн тавьсан зорилтыг хэрэгжүүлэхийн төлөө ажиллаж байдаг. А энэ утгаараа бид бүхэн яаж яаж гэвэл улс төрийн сөрөг нөлөөлөл татахгүйгээр аль болох тэр эерэг нөлөөллийг бол өөрийнхөө бизнестээ уялдуулж чадвал энэ бол эрсдлээс зайлсхийх бас сайхан боломж үүсэх болох юм аа гэж. За хоёрдугаар хууль эрх зүйн одоо эрсдэл гэж байдаг. Жишээлбэл та ямар нэгэн бизнес хийхдээ стандартыг ерөөсөө огт ингээд тооцдгүй биш үстэй тийм ээ. Жишээлбэл талх хийж байгаа бол маш олон стандартууд байгаа шүү дээ эрх зүйн хувьд тийм ээ. Тэр талх гэдэг чинь өөрөө стандарт. Тэр талхыг үйлдвэрлэх үйл явц гэдэг маань одоо технологи гэдэг маань өөрөө стандарт. А тэр талхыг бий болгож байгаа түүхийн хэдүүд маань өөрөө стандарт. Үйлдвэрийн орчин маань өөрөө стандарт. Магадгүй стандарт зөрчснөөр тавхан үйлдвэрлэл дээр осол гэмтэл гарч болж байна. Тэ мэ. Аль эсвэл тавхан стандарт зөрчснөөр та бүхний тэр гаргаж зах зээлд нийлүүлж байгаа бүтээгдэхүүн нэр хүндээ алдаж байгаа шүү. Тэ. Аль эсвэл та ямар нэгэн түүхийнхээ стандартыг одоо хангаж аялах чадаагүйгээс болоод яах нь вэ? Та бүхний хамаг хөлс хүчээ зарцуулж ажиллаж байгаа. Тэ мэ. Тэр нүр хөдлөмөр маань зөвхөн нэг ханган нийлүүлэгчийн одоо тийм ээ бодлогогүй алхмаас борчмгүй алхмаас болоод танай компанийн нэг хүнд юм аюултай. Тийм учраас нөгөө чанарын нэгдсэн удирдлага гэж ярилддаг тийм ээ.
стандарт энэ ямар дүрм журам хууль эрх зүй стандартаар зохицуулагддаг вэ гэдэг зүйлийг бол та бүхэн компанидаа хэрвээ сайтар нэвтрүүлж чадах юм бол эрх зүй магадгүй тэр стандарттай холбоотой одоо эрсдлээс яах нь зайлс хийх ийм боломж байгаа байхгүй юу А түүнээс гадна одоо хуулиа мэдхгүйгээс боллоо гэж их ярьдаг тийм үү би хуулиа мэдхгүйгээс боллоо одоо магадгүй нэг бизнес хийхэд ямар их одоо хувьцаа би түрүүчийн одоо подкаст дээр ярьжсэн тийм ээ бид нар магадгүй өмнөх 10 жил цуглуулсан мөнгөөрөө ирэх 10 жил үр дүнтэй ажиллахын тулд тэр мөнгөө зориулж амьдралаа дэмжин тавьж бизнес эрхлэгээ гэдэг тийм ээ тэгэхээр бид нар өмнөх 10 жилдээ цуглуулсан мөнгөөрөө дараагийн 10 жилдээ босох бизнесийн талаар ингээд ажиллаад 1-2 жил болж байгаа тэр бизнес унчвал тэгээд өнгөрсөн 10 хэдэн жил шал дэмий өнгөрчих гээд байгаа юм. Тэгээд дараа нь яагаад юунд буруу өгдөг вэ гэхээр хуулиа мэдхгүйгээс боллоо гэж хэлдэг шүү дээ. Хуулиа судалсан байх нь өөрөө тэр эрх зүйн одоо яах нь хууль эрх зүйн эрсдлийн менежмент байхгүй юу? Тэр хууль гэдэг чинь дандаа одоо яах нь хаах, боох, дарамтлах юм функц биш шүү дээ. Энэ бол тийм механизм биш тийм ээ. Хууль гэдэг маань дотроо яах нь эрдэмтдээ маш их хэмжээний боломж өгдөг. Тийм ээ. Иргэдэд маш их хэмжээний одоо гоё гарцыг зааж өгдөг. Ийм бичиг оруулчихвол тэгэхээр хуулиа сайн судлах нь бол зөвхөн эрсдлээс хамгаалахаас гадна танд бол энэ тухайн бизнест одоо яг нь хууль эрхцэн брэнд бат суурьтэй ийм сайхан бизнесийг бий болгох юм боломж олгох юм аа гэдэгт илүү анхаарлаа хандуулах хэрэгтэй шүү. За мөн одоо тухайн одоо салбарын сайдын тушаал шийдвэр дүрм журмууд байдаг. Тэр сайдын тушаал шийдвэр дүрм журм дотор бол одоо эрдэмтдээ хандсан тухайн салбарын бизнес эрхлэгчтэй хандсан маш их тийм одоо эдгээр таатай нөхцөлийг бүрдүүлэх гэсэн одоо заалтууд байдаг. Эдгээрийг одоо яах нь бас өөрийнхөө бизнес талд ашиглах нь эрсдлээс бас хамгаалах, мөн төрүүчийн ярьсан бас төрний хувь дэмжлэг авах юм боломжийг олгодог шүү гэж хэлмээр байна. За гуравдугаарт нь эдийн засгийн эрсдэл гэж байна. Тийм ээ өнөөдөр одоо фэйсбүүкээр бид өхөн харж байна шүү дээ. Жижиг дунд эрхлэгч нар бол Одоо өнөөдрийнхөө борлуулалтаар яг нь маргаашийнхаа үйлдвэрлэл цалинг тавьж явдаг юм одоо хүч байдаг тийм ээ энэ бизнесийн тогтолцоо байгаа шүү дээ. Өнөөдөр ковидын үед нэг өдөр зогсоход л өнөөдөр тухайн бизнес маань яг нь явж чадхааргүй юм өөрөө яаж гэнэ вэ гэхээр эдийн засаг маань өөрөө агшиж байгаа шүү дээ тийм ээ. Худалдан авах хүмүүсийн худалдан авах чадвар байхгүй болж байна. Тухайн бизнесийг та бүхэн эрхэлнэ гэх юм бол эдийн засгийн одоо орчлол үүдгэнд орж чадахгүй болж байна. Тэгэхээр эдийн засгийн орчинд одоо бид бүхэн бизнес модельудаа бас өөрчлөх хэрэгтэй байна. Эдийн засаг өөрчлөх нь одоо ойлгомжтой болчихлоо шүү дээ. Ковидын дараа ч өөрчлөгдөн байна. Одоо бүх зүйл технологиор одоо уялдаад явчихлаа тийм үү? Технологитой хэн сайн уялдаж чадна уу? Тэр бизнес бол хамгийн сайн бизнес байж болохоор байна тийм ээ. Жишээлбэл одоо ресторанын өнөөдөр ингээд ковидын үед одоо яг эдийн засгийн та нар ажиллаж болохгүй гэдэг маань эдийн засгийн үед маш том хаалт болоод эрсдэл үүсэж байгаа юм. Гэтэл ресторанууд маань өөрснөө яах нь хөргөлтийн үйлчилгээг бий болгох тийм ээ магадгүй өнөөдөр тэр рестораны хоолнд бүр ингээд дасчихсан дуртай ийм брэндийг бий болгож чадсан бол тэр брэндийг одоо яах нь ковидын үеч гэсэн үсэж байгаа юм байна. Тэгэхээр үүнийг тэр онлайн платформ тийм ээ аппликейшн систем хөргөлтийн одоо үйлчилгээг би болож чадах юм бол энэ өөрөө маш урд өмнө байснасаа илүү ашигтай ажиллах боломж болж байгаа юм. А өнөөдөр Facebook-ээр бас ярьж байгаа шүү дээ тийм ээ. Цэцэрлэг гэдэг маань өнөөдөр онлайн цэцэрлэг бий болж шүү. Төлбөр нь 350 мянга гэдэг ярьж байгаа шүү дээ тийм ээ. Яасан бэ гэсэн хүүхдээ хөрж хөөс баг илүү үнэтэй болж шүү дээ. А хүүхдүүд өнөөдөр маш их одоо гэртээ ганцаардж байна. Стрессж байна. Би юу хийх юм бэ тийм үү. А гэтэл Өнөөдөр тэр онлайн цэцэрлэг гэдэг маань юм заадаг, хүүхдүүдийн хооронд нь хөвжөөдөг, хүүхдүүдийн гимнастик хийлгэдэг, хүүхдийн шүтэнийг угаалгадаг. Тийм итгэлтэй болчин бий болох талаар ингээд бизнес маань өөрөө яах нь вэ? Тэр эдийн засгийнхаа одоо хүндрэлтэй нөхцөл байдлаас гарах арга замыг хайхдаа бизнес процесс реинженеринг буюу өөрийнхөө бизнесийг дахин шинжлэх ийм алхмуудыг хийж байгаа нь цаашдаа одоо яах нь вэ? Илүү одоо нэмэлт санхүүгийн одоо шугамыг бий болгож ингэж явж байгаа. Өөрөөр хэлбэл эрсдэл болгон гай зүйл юм биш. Эрсдэл гэдэг бол таныг шинээр одоо яг тухайн бизнесээ харах тийм ээ. Магадгүй бусдаас ялгарах. Магадгүй өрсөлдөх чадвараа сайжруулах. Магадгүй одоо яг нь илүү өртөг зардлаа бууруулах. Маш олон бизнесийн одоо тохируулгуудыг зөвөр тохируулгад одоо танд бас
ингэж тосож болох юм аа. Гэхдээ энд одоо та бүхэн анзаарч байгаа бол би хоёр зүйлийг яриад байгаа. Эрсдэл бол зайлшгүй. Улс төр, хууль эрх зүйн эдийн засгийн эрсдэл бол зайлшгүй. Гэхдээ яах нь? Эрсдэл та бэлэн байна уу? Эрсдэл та ямар хариу үйлдүүлж гэнэ үү гэдэг маань илүү чухал. А түүнээс бол эрсдлийн менежмент бол эрсдэл гол биш. Эрсдэл угаасаа зайлшгүй. Харин тэр эрсдлээр ямар хариу үйлдэл үзүүлж байгаа нь яах нь? Энэ бол одоо өнөөдөр яг миний ярьж байгаа сэдвүүдийг та бүхэнээс анзарч байгаа хаа гэж бодож байна. За дараагийн эрсдэл хүн ам зүйн нийгэм соёлын одоо эрсдэл тийм үү? Өнөөдөр хүн гэдэг чинь хөөдөм ха. Яг л хөөдөм ха. Өнөөдөр гар утсаа дандаа сольж штэ. Нийгэм соёлын тийм ээ. Өнөөдөр зүгээр л тэр одоо телевизор гарч л байгаа штэ. Адилхан дүрсэн гараад дуунд гараад өнгө телевизор гарч л байгаа. Заавал яг л улам нэмэхнийг хэрэглэх гээд байгаа юм байна. Тийм үү? А өнөөдөр компьютер зүгээр л хэрэглэж болно. Бүгд эрт Word одоо интернет ашиглаж байгаа штэ. Тийм. Гэтэл заавал яагаад хамгийн хүчтэй сайн дизайн дээр авах гэж байгаа юм бэ? Тэр хүмүүсийн энэ хэрэглэлийн сонирхол гэдэг маань байнга өөрчлөгдөж байгаа учраас одоо бизнест бол одоо хүндрэлтэй тийм ээ. Яг тэр одоо ярилцдаг хөсж байгаа зүйлийг байнга олж хангана гэдэг хүндрэлтэй. Гэхдээ бол үнийг бол одоо яах нь тасан зогсоос арга байхгүй. Хэрэглэгчд юу хөсж байна? Яг тэр зүйлийг хийх тийм ээ. Хэрэглэгчтэйгээ хамт хөгжиж явах. Хэрэглэгчтэй одоо дагаж явах биш. Яг нэг хэрэглэгчтэй дагуулж явдаг ийм одоо бизнес сим модулууд бий болж байна шүү дээ. Тэ? Өнөөдөр гар утас гэж их юм бол гар утас яаж хөгжихийг хэрэглэгч мэдэхгүй шүү дээ одоо. Тэ мэ? Магадгүй гар утасны дотор байгаа функцүүдийг бид нар хэдхэн хувийг ашиглаж байгаа. Гар утас энэс цаашаа хөгжөөд яах юм гэдэг. А гэтэл цаана одоо яах нь тэр өрсөлдөөн тийм ээ илүү тэр одоо хүний нийгмийн одоо асуудлыг шийдэх гэсэн магадгүй одоо сахартай юм зөв юм бол сахарыг хэмжээд тэгээ дохио өгөөд та өнөөдөр тариагаа тарих шүү тариа төрөлөө хэд гарсан бэ та ингэсэн бол ингээ маш одоо тийм хүндэ хандсан аппликейшн бий болж шүү тийм ээ тамирчдад өнөөдөр та өнөөдөр хэд алхсан бэ хэдэн калори зарцуулсан бэ тийм ээ гэх мэтэр одоо яаж яах вэ хэрэглэгчдийн хүсэл байгаа зүйлээ бизнес рүүгээ хүн ам зүйн нийгэм соёлд хоцрогдох тэр эрсдлээс хамгаалахын тулд яах вэ илүү зөвгцсэн эрслийн менежментийн алхмуудыг За байгаль эколог газар зүй гэж ярьж байгаа юм. Монголчууд нь одоо дөрвөн үйлрэлтэй. Өөр бизнесуд ярьдаг шүү дээ. Монголын ихэнх бизнес дөрвөн үйлрэлээс хамааралтай. Аялал жуулчлал хамааралтай тийм үү? Жилийн 12 сарын 2-р сард бизнес хийж байгаа шүү дээ. 10 сар тэр олсон мөнгө идчихэж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь тэр 2-р сард нь ковид олчихж байгаа байхгүй юу? Тийм ээ. Уур амьсгалаас болоод ер нь бол бидэрт барилгын салбар хэ жилийн дөрвөн үйлрэлтэй ажиллаж чадахгүй тийм ээ. Ашигтай үйлдвэртэй үйлдвэр чадахгүй бай. За мөн одоо бусад ноос ноодрын салбар гэхэд бас яг тодорхой хугацаанд л юм аа. Тэгэхээр бид бүхэн тэр удирдлын хамааралд бол нэг л мэдрэмжтэй байж тийм ээ. Одоо өвлийн хувц зарах гэж бол намар нь одоо бэлтгэхээсээ илүү тийм зун нь бэлтгэх ёстой шүү дээ. Магадгүй та өвлийн хувцсыг авахын тулд өвөл бэлтгэж байгаа бол яах нь вэ гэхээр энэ бол одоо яах нь вэ? Өөрсдөрч нараас та ялагдана л гэсэн үг шүү дээ. Дагаан дөөрэн л гэсэн үг шүү дээ. Магадгүй та тухайн жилийн трендийг тийм үү зуны уйлдралд олж мэдээд тухайн трендийнхээ дагуу судалгаагаа намр нь хийгээд тэгээд намрын сүүл сард одоо яах нь тэр тухайн бизнесийнхээ одоо татан амлалтыг одоо намртаа багтааж хийгээд өвөлдөө яг тэр одоо хэрэгжүүлсэн өсөж байгаа тренд болсон загваруудыг яах нь өвөл хамгийн ихэж оруулж ирэх нь одоо хамгийн үр дүнтэй тийм ээ өрмийн хамгийн гэж юм шүү дээ За түүнээс гадна одоо газар зүйн одоо тэр газар зүйн уур амьсгал гэдэг юм гээд ярихаар бол бизнесээ бид нар хаана байршуулах уу гэдэг юм аа нэг чухал тийм ээ. Өнөөдөр Улаанбаатар хотоос одоо сүүн нийлүүлэх юм бол Улаанбаатар хотоос сүүн нийлүүлэх юм бол 80 км-ийн цаана одоо яах нь сүүний үйлдвэр байгуулах уу? Улаанбаатар хотын хажууд байгуулах уу гэдэг нь одоо их чухал ойлголт. Одоо 80 км-ийн цаана байгуулчихвал одоо бас нэг ажилтны асуудал айгүй хүнд болоод эрсдэл үүсээд тэнд чинь одоо үйлдвэр болсон хүмүүс очихгүй шүү дээ шийдэж тийм ээ. А Улаанбаатар хоттой найрлуулж гар чинь нөгөө малчтаасаа сүүгээ одоо татаж авсах нь хэцүү болчихно. Ингээд аль аль нь эрсдэлтэй байхгүй юу. Тэгэхээр энд бол одоо яаж юм гэхээр нэг олон хүчин зүйлийн шинжилгээ гэж нэг юм хийгээд өөрөө хийж чадахгүй бол мэрэгжлийн хүмүүсээс энийг хийгээд өгс. Бид нар хаан байршил бай. Ер нь бизнесийн байршил гэдэг маань ерөөсөө явж явж тухайн бизнесийн амжилтын бараг 50% шүү дээ. 60% 70% ч гэж магадгүй бүр 100% ч гэж нөлөөж магадгүй. А гэтэл одоо тэр байршлыг зөв тогтоогоогүй сай болоод тухайн бизнесмен яах нь баларч унсан тохиол эрсэл гарч байгаа одоо ашиг олохгүйсэн тохиол зөндөл байгаа.
Тэгэхээр бид бүхэн тэр удирдлын хамаарлыг тооцоох, байршлаа зөв тогтоох гэх мэт ийм одоо менежментийг хийх хэрэгтэй. За олон улсын хувьд ярих юм бол одоо бид нар магадгүй хэцтэй зах зээл, Оросын зах зээл, магадгүй барууны зах зээл, Японы зах зээл, Америкийн зах зээл дээр гарч ирж болно шүү дээ. Ягаад гэвэл дэлхийн өнөөдөр эко зүйлийг хүсэж байна. Гэхдээ яах нь вэ? Яг өнөөдөр гаргана гэхэд зөндөө эрсдэлтэй байхгүй юу? Тэ мэ? Хоёр одоо улс маань баг одоо 40-60% 30-40-50-60 гэсэн татврын одоо татврыг одоо Монголын компаниудад одоо Монголын талд ногдуулж байна. А гэтэл тэр одоо хоёр улсын тийм ээ тэр хүчин зүйлсийг тооцохгүйгээр бид нар ямар нэгэн зүйлийг одоо экспортод гарганаа. Экспорт одоо экспортлогч улс орн болно гэж тэмүүлэх нь өөр хэр үнэмшилтэй вэ тийм ээ. А ийм учраас одоо энэ яаж яана вэ гэхээр ерөөсөө тэр тухайн төслийг тооцохдоо тэр өндөр татварыг бид нар яах нь вэ? Даваад тэгээд бид нар тухайн бизнесийг ямар үр ашигтай нөхцөлөөр хийж болох вэ гэдэг тооцоолтыг яах нь вэ? Одоо хийх нь маш чухал байхгүй юу? Тэр чинь уртын зайны тэр логистикаас хамаарна. За тэр гэрээлэгчийн одоо гэрээнээс хамаарна. Бид нар магадгүй бидрээс ямар бүтээгдэхүүн авч байгаа дөө манай тэгээд яг авцраад өчхөө. Тэгээд бид нар зарья гэж болно. Эсвэл бид нар очиад авчия гэж болно. А танаа 70 руу өргөөд өгөөрэй. Эсвэл хил рүүгээ өргөөд өгөөрэй. Бид нар цаанаас нь авчия. Энд чинь маш олон тийм одоо яах нь олон улсын харилцааны одоо логистикийн ойлголтууд байгаад байгаа. Тэгэхээр бид нар одоо энэ менежментийг сайн судлах тусмаа тухайн одоо өндөрлөлтэй асуудлуудыг шийдвэрлэх боломжтой болох юма гэж. За технологийн эрсдлийн хувьд ярих юм бол одоо хамгийн чухал нь бол яг тухайн зах зээл дээр тохирсон технологи мөн үү? Хүчин чадал нь өөрөө томроод ирэхээр маш өндөр зардал болчихдог. А хүчин чадал нь багасаад ирэхээр яаж яана вэ гэхээр нөгөө орлуулах бүтээгдэхүүний аюулч гэж ярьдаг. А эсвэл одоо яаж яана вэ? Яг таны нөгөө дагаж өрсөлдөгч нар маань тухайн одоо бүтээгдэхүүнийг хийгээд одоо ингэ тантай өрсөлдөөд эхэлдэг. А тэрнүү та нөгөө судалгаа шинжилгээнд маш их мөнгө зарцуулсан. А хөрөнгө оруулалт туршилт судалгаанд их мөнгө зарцуулаад хэрэглэгчдийн тухайн бүтээгдэхүүнд одоо яг нь тасгах одоо зүйлд маш их мөнгө зарцуулсан байдаг. А гэтэл өрсөлдөгч нар маань бэлэн зах зээл дээр одоо хамгийн хямд зардалаар шууд бүтээгдэхүүн орлуулж ирэхэд бол өөрө уналтанд орох гэдэг аюултай байдаг. Тийм учраас яг зах зээлтэйгээ нийцсэн хүчин чадал бүхий технологи хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлага одоо хэрэглэх үйлс өрсөлдөх үйлс одоо ийм хүчин зүйлийг хангасан технологиг бол сонгож авах нь хэцүү байдаг аа гэж. За эдгээрийг багцлаад бол одоо үндсэндээ макро орчны шинжилгээ гэж байна. За микро орчны шинжилгээ гэж бас түрүүн бид дурдсан. Хоёрдугаар нь 5 багц ойлголт гэж ярьсан шүү дээ. Макро орчин, микро орчин, орц сургалт гарц, тэгээ менежмент гэсэн 5 багц байгаад байгаа. За микро орчны эрсдэл гэдэг нь хэрэглэгчтэй холбоотой одоо эрсдэл байгаа. Тэ мэ? За хэрэглэгч нарт бол одоо сонголт маш их байгаа байхгүй юу? Урд өмнө бид нар одоо яаж нүсэр давшаа гэж хоолыг идэв одоо экстэл хандсан байдаг байлаа шүү дээ. Өнөөдөр бол яаж яаж хэдэн зуун төрлийн хоол, хятад хоол, Солонгос, Европ хоол тийм маш олон төрлийн хоол. Аа за тэгээд өшөө уламжлалт хоол, одоо ресторан гэх мэт тэ ингээд маш олон төрлийн хоолыг сонголт бий болоод эхэлсэн. Аа тэр олон сонголтуудаас хамгийн зөвийг сонгож чадахгүй бол яах нь вэ? Ерөнхийдөө бол юм алдагдлаа орох хэрэгтэй. Тийм учраас хэрэглэгчээ судлах маркетингийн төлөвлөгөө, брендингийн төлөвлөгөө, тийм ээ, хэрэглэгчийн харилцааны төлөвлөгөө. За, инновацийн төлөвлөгөө гэдэг айгуу тийм төлөвлөгөөнүүдээр яах нь вэ? Хэрэглэгчтэй хандсан өөрчлөлтийн менежментийг байнга хийж чадна. Сайн эрсдлийн менежмент болно. За, өрсөлдөөний хувьд бол өрсөлдөгч нараа одоо өрсөлдөгч нараас маш их эрсдэл гарч ирнэ. Яагаад вэ гэхээр тэр гадаад орчинд байгаа гадаад орнуудаас ирж байгаа одоо бидний одоо үйлдвэрлэлийг бараа бүтээгдэхүүнүүд маань өөрснөө яаж хийх вэ гэхээр маш хямдар. Яг л тэд нар чинь дэлхийд аяар ингээд сүлжээтэй масаар үйлдвэрлэдэг. Масаар үйлдвэрлэдэг учраас үйлдвэрлэлийн одоо зардлаа маш их бууруулаад хамгийн хямд өн. Тэгээд нөгөө холбоос төрсдөг учраас хамгийн өндөр чанарыг санал болгочдөг. Тэгэхээр бид нэр үнээрээ бол ингээд ялгадаад гэж болохгүй. Чанараараа ялгадаад гэж болохгүй. Мэдээж өндөр үнэтэй одоо бага чанартай зүйлүүд гадны зүйлийг авах нь ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр нөр өрсөлдөөний байдлыг бол нэгэн сайн ажиллах хэрэгтэй. Гадаадын өрсөлдөгч нар юу хийж байна вэ? Дотоод өрсөлдөгч нар юу хийж байна вэ? За тэр өрсөлдөөн дээр бид нэр ямар шин чанаруудаар яах нь вэ? Гол өрсөлдөөнд орох юм. Үнээр нь өрсөлдөх юм уу? Чанараар өрсөлдөх юм уу? Тэ мэ? Брендингээр өрсөлдөх юм уу? Тэ мэ? Эсвэл одоо нөгөө хэрэглэгчийн харилцаа хөргөлт тэ мэ? Ийм байдлаар өрсөлдөх юм уу?
За эсвэл одоо сав баглаа бодлоор үүсдэг юм уу? За эсвэл одоо хэрэглэхэд хялбар байдлаар үүсдэг юм уу? Өрсөлдөгчдөө бид нар яах нь вэ? Тэр бенчмарк юм буюу өрсөлдөг чадрын үндсэн үзүүлэлтүүдийн аль чиглэлээр нь өрсөлдөх юм бэ гэдэг маань тэр тухайн одоо өрсөлдөөн дээр танаа бараг бүтээгдэх бол хөгжих боломж бий болж идэг. А хэрвээ та тэр өөрчлөлт шинжилт хөгжүүлэлтийг одоо бүтээгдэхүүний хөгжүүлэлтээ үйл ажиллагааны хөгжүүлэлтийг хийж чадахгүй бол та өрсөлдөөнд ялагдана. Өрсөлдөөнд ялагдана гэдэг нь зах зээлээ алдна. Зах зээлээ алдна гэдэг нь борлуулалт хийдэггүй. Борлуулалт хийдэггүй гэдэг маань бол яг нь ашиг олохгүй гэсэн үг. Ашиг олохгүй байвал та таны оруулсан хөрөнгө оруулалт одоо хайрын хөрөнгө оруулалт маань яг үн сэнэ алдна. Ингээд бол одоо хувийн амьдралын хувьд ч гэсэн одоо стресс бий болоо. Одоо би явчихна өөрөө хэлбэл нэг эрсдэл гараад тэгээ дуусчдаг бол бас яах вэ? Гэтэл яах нь вэ? Та бүхний тэр нөгөө судалгаагүй, шинжилгээгүй, менежментгүй хийгээд байгаа тэр зүйлс маань яах нь вэ? Танд дараа дараагийн одоо хүндрэл, бэрхшээл, асуудал, эрсдлүүдийг дагуулад гэдэг. Тэ мэ? Мэдээж маш их хэмжээний зэйл авчаад бизнес бүтлгүүдлээ. Тэгээ одоо бизнес бүтлгүүдлээгээ унтаад өгч болохгүй болчихж байгаа юм. Яг одоо та тэр зэйлийг төлөхөд хэцүү болж байна. Тэ. Төлнө гэдэг чинь та өөрөө стресс шүү дээ. Та өчн төсөлтөө болно шүү дээ. Тэр үднээсээ бол заавал ингээд эрсдэл тохиолдсон хойно бид нар эрсдэлт одоо яах вэ гэж хандхаасаа илүү те бид нар эхнээсээ эрсдлийн менежментийг хийдэг байгаа чи өнөө өгшин дээр яриад байгаа макро орчин микро орчин хэмжээч өөрсдөгчөө судлаач гэдэг зүйлийг ярьж байгаа юм. За гуравдугаарт бол одоо тэр хамтрагчийн эрсдэл гэж бас байна да. Тэ мэ. Оо одоо бизнес бол хамтын ажиллагаа маш их шаарддаг тийм ээ. Хоёр хүн хоорондоо ингээд аюугай бизнес хийж байгаа л гинт муудалцаал тэгээд салаал явцсан. Тэгсэн чинь ингээд цаашаа тэр бизнес ингээд унцдаг тийм ээ. Тэгэхээр хамтрагч нартайгаа бид нэр эхлээд эрсдлээ ярих хэрэгтэй байхгүй эрсдлээ яриа. За бид хоёрт бол 23 эрсдэл байна. Энэ 23 зөв нэг гэрээ хийдэг штеп. Хоёр бид хоёр төдөнд хүрэв оруулаа. Тэгээд энэ бизнестэй хамтарч ажиллана гар үсгэсэн. Энэ гэрээ ямар ашиглахгүй бизнес. Гэрээ байхгүй. Тэгэхээр яах нь вэ? Эхлээд эрсдлээ ярих штеп. За бид хоёрт ингээд өнөрөө багш сая заагаад ах шиг байна. Хоёулаа сонсчлаа тийм ээ. Подкаст сонсчлаа гоё. За хоёулаа устрын эрсдэл гаруул яг уу. Эдэнсгэр эрсдэл гаруул яг уу. Бид хоёрын бараг бүтэн бодлоготгүй бол яг уу эрсдэл яаж хуваалцах уу? Яг уу. Би биен дээр ачаа ингээд үүрүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тийм. За би үйлдвэрээ аваад яваа. Үйлдвэртэй холбоотой одоо эрсдэл ачааг би үүрий. Тийм ээ. А үйлдвэрээс гадна тэр ашаанаас гадна болж байгаа тэр улс төр эдэнсгэр эрхцөөтэй холбоотой эрсдлийг та үүрээ. Тийм ээ. Ингээд хоёулаа тэнцвэрхэн ачаагаа үүрэх байтал хоёулаа мөнгөө нэрвчээд нэг нь тэр үйлдвэр дээр ингээд янз бүрийн эрсдэл нэрслээ оо чамаас бол байгаа юм асуудал гарч болохгүй тийм ээ. Тэгэхээр бол тэр хамтрагч нартай холбоотой эрсдлийг бол менежмент хийх ёстой байдаг. За мөн түүнээс гадна хөрөнгө оруулагчийн эрсдэл байна тийм ээ. Тодорхой хэмжээнд одоо бид нэр маш өндөр хэмжээний одоо хүүтэй зээлийг авч байгаа шүү дээ. Ягаад гэвэл жижиг дунд эрхлэгч бизнесмэнүүд маань голдуу зээлтэй байдаг тийм үү? Хаан зээлтэй байх нь гэсэн чинь өө нөгөө банкны зээлтэй өө ингээд явсан чинь банк санхүү зээлтэй өө бүр зарим ломбардын зээлтэй ягаад гэвэл эн чинь бараа бүтээгдэхүүн татан аавалт түүхий эдийн татан аавалт магадгүй маргааш ажилчнуудын цалинг нийгмийн харилцаа тавих тийм ээ магадгүй татвараа төлөх гэдэг гинтийн зүйлсүүд бол байгаад байдаг. Тэгэхээр бид нар тэр хөрөнгө оруулалтыг авахтаа бол хөрөнгө оруулалтын гэрээтэй бол маш сайн танилцах ёстой. Өөрөлдөл ямар нэгэн хүндрэл гарахад үүнийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдгийг өөрөө нэгдүгээр сайтар тооцоолсон багсна. А тэгэхгүй хүмүүс маань ингээд ямарч тооцоогүй зээл байна гэдэг л багы нөгөө бизнес санаанд байхгүй байхад зээл авъя гэхэд байгаа байхгүй. Тэр хүмүүсийг би ойлгохгүй байхгүй. Уу наа чи ингээд нэг жидүүгээс ингээд би зээл авах гэсэн юм гэхгүй. Яасан бэ гэс чи одоо ийм төсөл байна. Одоо би нэг оруулах гэж байна гэдэг. Уу тэр чин тэр төслөө судалж үзээчгүй. Тэгээд тэр хөрөнгө оруулалт авах гэж байгаа. Би ямар ч гоё бизнес санаа байхгүй. Ямар ч эргэлдүүлэх тэр санаа байхгүй мөртөө зээл авах гэж байна. Гэхдээ тэр зээлийг буцааж төлж таарна шүү дээ. Тэгэхээр яаж юм бэ гэхээр тэр ямар нэгэн хөрөнгө оруулалт авах гэж байгаа бол тэр хөрөнгө оруулалт байх ба та бүх эрсдлүүдийг тодорхойлоод тэгээд тэр эрсдлүүдийг хэрхэн хаах төлөвлөгөө боловсруулаад ингээд банктайгаа бол зөвхөн банкны шаардлагаар бид ингээд гэрээ байгуулаад байгаа байхгүй. А бид нэр бас ингээд шаардлагаа хоорондоо ярилцаад ингээд явж болно. За бэлтгэн нийлүүлэгчтэй холбоотой эрсдэл Азийн чон гэдэг бид одоо ярьж байсан тийм ээ. Өөрөөр хэлбэл бэлтгэн нийлүүлэгч нар маань одоо өөрсдөө ингээд эрсдэлтэй одоо яг нь бүтээгдэхүүнийг нийлүүлждэг. А тэрийг үйлдвэрлэгч нар мэдхгүйгээр тэр стандарт шаардлага хангаж чадаагүй магадгүй бүр хортой тийм ээ. Тэр бүтээгдэхүүнийг яг нь үйлдвэрлэлдээ оруулахад
тухайн одоо түүхий эдийн одоо нийтлсэн хэмжээгээр магадгүй нэг өдрийн инж гэдэг юм уу, магадгүй бүр 7 хоногийн 14 1 сар 2 сарын хэмжээний одоо борлуулах хэмжээний бүтээгдэхүүнүүд бүгд стандарт шаардлагаар нийцэхгүйгээр ингэ гарч ирж байгаа хөөе. Тэр чинь зүгээр борлуулагдахгүй байх нь алдагдав. Борлуулахгүй хана алдав. Гэхдээ энэ бол хамгийн сайхан алдаа. А борлуулагдаад цаашаа нийгэмд хор хохирол учруулдаг гэх юм бол ямар эрсдэл гарах вэ? Энэ бол та бүр дааж давшгүй эрсдэл гарах байхгүй. Тийм учраас та одоо яах вэ гэхээр тэр бэлтгэн нийлүүлэгч нартайгаа харьцахдаа одоо Петр Матвей одоо Алибаба одоо тийм үү? Тэрнүүд нөгөө алтан хэрэглэгч нар, мөнгөн хэрэглэгч нар гэж зэрэгэлтэй байдаг тийм ээ. Тэгэхээр хамгийн хямд бүтээгдэхүүнийг сонгох нь гол шүү дээ. Хамгийн чанартай бүтээгдэхүүн нийлүүлдэг, хамгийн хямдуудыг нийлүүлдэг. А тэр бэлтгэн нийлүүлэгчийг одоо сонгож харилцах нь таны бизнесийн нэр хүнд байхгүй. Жишээлбэл одоо ингээд ихэд танигдсан том брэндүүдийг одоо Монголд оруулж ирж байгаа компаниуд бол тийм ч их зар сурсан нэг шаардлагагүй шүү дээ. Ягаад гэвэл тэрийг угаасаа дэлхийд таньдаг, угаасаа тэр одоо сонирхдаг хэрэглэгч хүмүүс нь байдаг. Тийм үү? Өөрөлдөл ямар нэгэн одоо бра нийтэд танил болсон бра бүтээгдэхүүнийг яах нь оруулж ирэх нь өөрөө танд тань өөрөө брэндийн нэг хэсэг болчих юм боломжийг бас олгоод өгдөг. А тийггүй а хамгийн хямд одоо үнэтэй хамгийн муу чанартай тэр бэлтгэн нийлүүлэгчээс авсан бараа бүтээгдэхүүн дээр та хичнээн хичээсэн ч таны брендинг яах нь хийгдэж чадгүй. Тэр энэ бол ингээ микро орчны эрсдлүүд гэдэг багхгүй. За мөн одоо орцын буюу нөөцүүдийн эрсдэл гэж байна. А орц буюу нөөцүүд гэдэг. Танай одоо эрхэлж байгаа үйлдвэрлэл үйлчлэгээ дижитал бизнесмен орцын хувьд нөөцүүд гэж авч үзэхээр хүний нөөц нэгдүгээр тэрэгдэн тийм үү. Тэгэхээр одоо ингээд хүн олддггүй л гэдэг чинь тийм үү. Хүн олдохгүй байх нь өөрөө нэг эрсдэл шүү дээ. Зах зээл одоо хүний нөөцийн зах зээл хэлбэр ярьдаг болчихсон шүү дээ. Тийм. Тэндээс бүтээмжтэй хүнийг авахын тулд бүр дайн хийж шүү дээ. Өнөөдөр та бүхэн одоо ингээд интернет руу ороод Facebook руу ороод за сонин ингээд радио тэтгэлс ингээд арах юм бол хамгийн сайн бүтээмжтэй хүний төлөө өрсөлдөж байгаа байхгүй юу? Тийм. Хамгийн өндөр цалин өгч өрсөлдөж байгаа байхгүй юу? Бүтээмжтэй хүний төлөө өрсөлдөв. А гэтэл манай жижиг дунд үйлдвэрлэлийнхэн маань одоо яаж ийм үүсэл ашиг орлого багтаа гэж нэгдүгээр тул шалтгаалтай байна. За хоёрдугаарт бол одоо далаацтай ажиллаж чадаагүй, гуравдугаарт одоо нөгөө зардлаа сангуулжуулахэд хязгаарлагдсан бол энэ өсөлт байгаад байгаа юм л да. Тэгэхээр бид нар хөтөлбөрийн зах зээлээс бол одоо яаж яана гэхээр хамгийн хямд үнээр жишээлбэл одоо хүнийг авч яана л да. Жижиг дунд үйлдвэрлэгч нар хамгийн хямд үнээр хамгийн бага цалингаар авч яана. За хамгийн бага цалингаар авч яана гэдэг нь тухайн хүмүүсийн хувьд бүтээмж гаргаж байгаагүй тийм үү? Туршлага багтай. Тийм ээ. Мэргшээгүй. За магадгүй ажлыг маш олон удаа ингээд солисон тийм сэтгэл зүтгэл хандлаггүй ийм хүмүүс байх магадлал айгүй өндөртэй. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээд ажилд аваад тэгээ бүтээмж гаргах гэд нэхлвэл яах вэ? Угаасаа нөгөө бүтээмж багтай хүмүүс таны ажил дээр очиад угаасаа бүтээмж гаргахгүй. Тэр хүмүүс урд нь ямар байсан юм бэ? Тийм ээ. Магадгүй сэтгэлгүй зүтгэлгүй, хандлаггүй, бүтээмжгүй, бүтэмжгүй, тийм үү? Ийм хүмүүсийг одоо нөгөө самуулдахгүй болцтой залъя гэдэг шиг. Энэ хүний нөөцийн сонголт гэдэг маань бид нар хэрвээ та энэ бизнестэй амжилт олмор л бол та яах вэ? Та яг хаан баймир. Магадгүй өөрийнхөө эхэлж байгаа бизнесээр та би дэлхийн төвшөнд хүрнэ гэж байгаа бол уучлаарай та. Дэлхийн төвшөнд хүрсэн хүнийг л авч цалинжуулж ээж тэнд хүрэн шүү дээ угаасаа. А үндэсний хэмжээнд одоо өрсөлтнө гэж байгаа бол та үндэсний хэмжээнд одоо яах нь вэ? Бүтээмж гаргачихсан хүнээр та яах нь вэ? Хоо бизнесийнхаа хүнийг өөрсдөө бүрдүүлж чадах юм бол энэ бол амжилттай. За магадгүй одоо санхүүгийн нөөцтэйэр одоо дөрөв ярьлаа тийм ээ. Санхүү дутагдах, хөрөнгө оруулалт дутагдах, санхүү дутагдсанаас үйл ажиллагаа зогсох гэх мэт юм олон эрсдлүүд байгаа. А бид бүхэн энэ эрсдлийг даван туулахын тулд нөгөө тухайн үеийн цаг мөчөөр одоо удирдах биш стратегийн төлөвөө
бас болохстой. Стратегийн одоо санхүүгийн түншлэгч нартайгаа бид нэг одоо урт хугацааны санхүүжилтийн хамгийн зөв модулоор явж чадах нь бол санхүүгийн эрсдлийг хаах юм боломж байгаа гэж. За техник технологийн эрсдэл байна, тийм ээ. Гар гурга авчих вэ? Тийм ээ. Харуулчих вэ? Энд дээр бид нар хөдөлмөр аюулгүй байдлыг эрүүл авахын одоо ийж хөрөнгө стандартыг баримтласнаа. Одоо өнөөс бас тест хийх юм боломжтой. За мөн нөөцүүдийн эрсдэл дээр түүхий барометр гэдэг үү би ярьсан тийм ээ. А түүхий барометр гэдэг маань одоо хатуу байж болно, шингэн байж болно, тийм үү? Хийн байдалтай, ямар ч төлөв байдалтай байж болно, тийм ээ. А тэгвэл хийн одоо байдалтай газ бүтээгдэхүүн байж болно. Тэгвэл тэрний одоо хадгалалт, хамгаалалт тийм үү? Аюулгүй байдал, хэрэглэх заавар маш олон тийм одоо олон өнцгөөс бол тухайн бүтээгдэхүүний эрсдлийг бид нэг олж харах хэрэгтэй. Тухайн эрсдлүүд дээр бид нэр таарсан, нөхцөлөд тохирсон жормуудыг боловсруулах хэрэгтэй. Ягаад гэвэл захирал та өөрө хариуцлагатай байж болно шүү дээ. Гэтэл нэг хариуцлагагүй ажилтнаас болоод л одоо яах вэ? Тухайн бизнесмен бол норж өнөх, унах ийм аюултай. Тийм ээ. Та захирлаа өдрөөр болгон хараа одоо та захирал хүний үед өдрөөр болгон ажилтнуудаа бол яах вэ? Хараад ич чадахгүй байхгүй. А тэгвэл тэр дүрм журам байгууллагад бий болсон одоо тэр технологи гэх зүйл маань бол маш том эрсдлийг хаадаг юм зүйл шүү гэдгийг бас хэлмээр байна. За мэдээллийн одоо нөөц гэж байдаг. Тухайн байгууллага маань одоо төрөл бүрийн мэдээлэлээр тулгуурлаж яах вэ? Бизнесээ авч явдаг. Жишээлбэл өмнөчлөлийн борлуулалт ямар байсан бэ? Гэдэг дээрээ бид нар анализ хийгээд эргэжлэгэн борлуулалтыг төлөвлөж болно. Гэтэл өмнөчлөлийн борлуулалтын дээр ямар нэг анализ хийхгүй болохоор энэ жилийн бизнес дээр бид нар яах нь вэ? Ямар ч төлгөө байхгүй. Ямар ч төлгөө юм чинь энэ жил яах нь вэ? Бид нар ямар ч нөхцөл байдал орж болно. Бид та дампуурч болно шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо бид бүхэн зах зээлийн мэдээлэл, өмнөх жилийн мэдээлэл, магадгүй компанида жил болгон аудит хийх хэрэгтэй. За аудит хийлгэлээ гэдэг юм гэхэд бол яаж өндөр аудитаас гарч байгаа та бүхэнд өгч байгаа мэдээлэл бол таа яг хамгийн чухал зүйл мэдээлэл нөөц. Аудит маань одоо орж ирээд бүх зүйлийг шалглаа, тийм ээ? А тэр шалгаад ийм ийм зүйлээ сайжруулаарай гэд а тухайн дээр сайжруулах зүйлийг үйл ажиллагаанд сайжруулад явуул энэ бол сайжраад явуул тухайн бизнес бол. А гэтэл ямар нэгэн тим одоо өөрийнхөө үйл ажиллагааны асуудлыг таньж мэдэх гэсэн оролдлого байхгүй. А мэрэгжлийн зөвлөх үйлчилгээ аваагүй, тийм ээ? За менежментийн талаар бас одоо төдийлөн сонирхохгүй юм байх. Одоо мэдээллийн нөөц муутай байх нь бол тухайн бизнесийг ер нь урт хугацаанд явуулахгүй дээ. Урт хугацаанд бизнесээ авч явах гэх юм бол ер нь нэг талаасаа мэрэгжлийн зөвлөгөө, нөгөө талаасаа менежментийн зөвлөгөө хослуулж ингэж авч явж. Уулан давирж байгаа нь бол хоёр таягтай байдаг шүү дээ, тийм ээ. Яг тэрнтэй адилхан. Ер нь бол эрсдлээс уржиж хамгаалах нь хэцүү юм аа гэж хэлмээр. За дөрөвт нь бол одоо үндсэндээ дотоод үйл ажиллагаа менежментийн талаар бол яригдана. За үйл ажиллагаа маань бол үйл явцудад задарж байгаа. Үйл явц маань цаашаа ажилбаруудад задарж байгаа. А ажилбарын жижигхэн хэсэг дээр л эрсдэл гарахад тэр бол одоо нөгөө дараалсан олон үйл явцуудыг гинжин цуваан хэлхийг нь яах нь одоо эрдэнэ. А хэрвээ үйл явц эвдрээд ирэх юм бол үйл ажиллагаанд бол доголдол гарна. За энэ доголдол маань явж явж нөгөө тухайн хүний цаг хугацаа алдснаас болж төсний хүчин чадлаар ажиллах боломжгүй болоод нөгөө 40 жил маань өгнө. Тэгээд нөгөө борлуулалтын орлого магадгүй захиалагчаа алдах гэх мэт маш олон эрсдлүүдийг дагуулах аюултай. Тийм учраас одоо процессын шинжилгээ гэж их гадуур ярьдаг учраас одоо тийм үү процесс бүр дээр журам бий болгоод процессыг ажилбарт хуваагаад ажилбар тос бүр дээр яах нь шалгуур үзүүлэлт бий болгоод тухайн шалгуур үзүүлэлтийг хэрхэн хангахснаар нь ажлын үр дүнг тооцдаг юм бас журмууд гаргаад ингээд ажиллаж байна. Энэ бол одоо яах нь үйл ажиллагааны хэрэгслээс зайлсхийхний том боломж. За түүнээс гадна одоо энэ менежментийн хувьд бол одоо маш олон эрсдлүүд үүдэг. Тийм ээ. Энэ эрсдлүүдийг хаахын тулд 50 гаруй менежмент байдаг. За 50 гаруй менежмент байна гэдэг маань одоо хүний нөөцтэй холбоотой асуудал гарвал хүний нөөцийн менежмент, санхүүтэй холбоотой асуудал гарвал санхүүгийн менежмент, тийм ээ. Хөрөнгө оруулалттай холбоотой асуудал бол хөрөнгө оруулалтын менежмент. А магадгүй тэр бизнесийг илүү сайжруулнаа гэх юм бол одоо инновацийн менежмент. За ганцаараа нэг авч явахаас илүү багийн менежмент, багаараа ажиллах гэхээр засаглалын менежмент гэдэг ингээд
танд тохиолдож байгаа эрсдэл асуудал болгон энэ бүх бизнесмэнүүдэд тохиолдож байгаа байхгүй. Зөвхөн Монголын одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нарт одоо ийм асуудлууд байгаа биш. Сэний минь ярьсан асуудал байгаа биш. Тэр Африкийн орнууд байгаа байхгүй. Тэр Азийн орнууд байгаа байхгүй. Тэр Европын орнууд байгаа байхгүй. Дэлхийн бүх улс орны жижиг дунд үйлдвэрлэгч нарт асуудал байгаа, эрсдэл байгаа. Тэгвэл тэр эрсдлээ ухаалгаар яаж шийдсэн бэ гэдэг зүйл маань менежмент байхгүй. Тэр менежмент бол одоо яаж яана вэ гэхээр одоо нэг 80 гаруй менежмент байна. Яг одоо асуудал шийддэг. За эндээс бол өнөр жирүүл багшийн бичсэн удирдахын ухаан гэдэг ном байгаа. 50 менежментийн талаар бол өгүүлсэн юм ном. Тэгээ энэ номон дээр бол одоо танд ямар асуудал эрсдэл байна, энийг ингэж шийдээрэй гэдэг юм. Заавар зөвлөмж, энийг уншаарай, энийг үзээрэй, энийг хараарай, энийг ойлгоорой. Магадгүй таны ажилтан ийм асуудлыг хариуцсан бол ингэж ажилуулаарай, тийм ээ. А тухайн ажилтны жишээлбэл мэдлэгийг өгөөд та өөрөө энэ мэдлэгийг аваад явна гэдэг бол эрсдэл зайлсхийх л одоо яах нь хамгийн чухал арга зам шүү дээ. За сүүлд нь хэлэхэд бол одоо энэ гацсан эрсдэл гэж байгаа. Та бүхний зах зээл дээр нийлүүлж байгаа бүтээгдэхүүн маань өөрөө бол маш их эрсдлийг даван туулдаг, тийм ээ. Дүгүүлтүрлэх процессын эрсдэл голөгдөл гарч ирдэг. За тэгэл нөгөө бараг бүтээгдэхүүний хөргөх явцдаа одоо яах нь логистик тээвэрлэлтийн үед бас энэ гинтэл гарч ирэх юм уу? Одоо тоглолт гарч идэг, тийм ээ. За дэлгүүрийн лангуун дээр очиод бас ингээд борлогдохгүй байх эрсдэл байна. За одоо хүн авч явж байгаад одоо хадгалтын гормой зөрчөөд хордлого авах эрсдэл байна. Тэр нөгөө бүтээгдэхүүн гэдэг чинь тэр гарс дээр гарсан тэр бүтээгдэхүүн гэдгийн замнал маань өөрөө цул одоо эрсдэл байна. Тэр тэр бодлоос хамгаалахын тулд тэр сабаглаа боод хадгалах хугацаа, заавар зөвлөмж гэдэг одоо стандарт тодорхой стандарт бүхий шаардлагуудыг тавиад идэг маань юм учраас. За тоон ширхгийн хувьд бас ийм одоо эрсдэл учрч болно. Бид нар ингээд дэвтэр дээр бичдэг шүү дээ. За энэ жил би 12 сарын хугацаанд тэдэг хэмжээний борлуулалт хийнэ. За тийм бүтээгдэхүүнээс тэдэг борлууллаа. А гэтэл жилийн дараа одоо яаж вэ? Тэр өөрөө төлөвлөсөн тоон ширхэгтээ хүрэх чадахгүй байх тийм тохиолдол байгаад байгаа юм байна. А тэр маань одоо түрүүч миний ярьсан хүний эрсдэл, хүнтэй болох эрсдлээс шалтгаална. Сакуто болтой ирсэн шалтгаална, тийм үү? За нөгөө бэлхэн нийлүүлэлттэй холбоотой микро орчны тий, макро орчны эдийн засгийн холбоотой гэдэг. Яг тэр тоон үзүүлэлтүүдээ хангаж ажиллаж чадахгүй байх эрсдэл байна. Үр дүнтэй холбоотой эрсдэл байна. Үр дүнгүй ажиллах. Жилжингээ бахан ажиллаа. Тэгээд олдсон зүйл байхгүй суучдаг бизнесмен зөндөл байгаа штэ. Тэр үедхэ бүр эрсдэлд орчихсон. Энэ чинь үр дүнгүй бизнес уу? Тэгээ яасан бэ? Төлгөөгөө л ажилласан бай. Тэр төлөвлөгөөнд яах нь ямар эрсдэл гарахыг өөрчлөн тооцоолоод хүчин зүйлсээ нэгтгэхэд за яг миний яг төслийн үр дүн энэ, бодит үр дүн энэ. За миний хугарлын цэгийн шинжилгээ юм. Би яг энэ тоо ширхгээр энэ бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх зүг юм байна гэдэг өөрчлөн харж үр дүнгээ ер нь төлөвлөх тал дээр илүү анхаарахгүй бол өнөөдөр өрсөлдөгч нар дундаас одоо хамгийн сайн төлөвлөгөөтэй нь л одоо ялгарч гарч ирж явж байгаа шүү дээ. За мөн үр ашигын бол одоо эрсдэл байгаа. Санхүүгийн эрсдэл гэж одоо түрүү их ярьсан тийм ээ. Сэтгэл хангамжтай холбоотой эрсдэл. Магадгүй төрийн байгууллагын зүгээс таны бизнес үйл ажиллагаа сэтгэл хангамжгүй байх юм бол танд одоо мэдэтгүүгийн зэйл гэж олдохгүй шүү. Төрийн байгууллага маань та бүхнийг яг нэг үйл ажиллагааг зогсоох хүртэл бүх матрич хаагаал өнтер. Тийм ээ. Тэгэхээр та бүхэн хэрэглэгчээ одоо сэтгэл хангалуун байлгах, дэмжиж байгаа хүмүүсээ сэтгэл хангалуун байлгах. Хөрөнгө оруулагч аа сэтгэл хангалуун байх, хамтрагч нараа бэлтгэн нийлүүлж сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Өөрөлдөл бизнес яагаад ундаг вэ гэхээр таны бизнестэй холбоотой оролцогч талуудаас нэг нь гомдолтой байхад та нарын бизнес удаашрдаг. Хоёр нь гомдолтой байхад та нарын бизнес зогсдог. Хэрвээ гурван оролцогч л сэтгэл хангамжгүй болж эхлэх юм бол таны бизнес маш боломжтой давхардаг. Тийм учраас тэр сэтгэл ханамжтай байдлыг бүх оролцогч талуудад яаж бий болох вэ гэдэг маань бол энэ өөрөө баргийн тав менежментийн хамгийн гол менежментийн нэг нь байна гэж би боддог. За ингээд бол та бүхэнд системийн хүрээнд ямар эрсдлүүд гардаг вэ гэдэг их тодорхой ярьлаа. Энэ амьдрал өөрөө тэр чигтээ эрсдэл тийм ээ. Өглөө гараад өндөг идэхэд яах нь вэ? Хордлого авах эрсдэлтэй. Гарч яваад шатан дээр яах нь вэ? Халтарч унах эрсдэлтэй.
За машинда суугаад явсан чинь мөргөлдөх эрсдэлтэй гэж одоо ингээд тийм ээ. Тэгээ ажил дээр хийжсэн халагдах эрсдэлтэй. Гэх мэтэр одоо ингээд явжсэн ковид авсан бас өвдөх эрсдэлтэй. Энэ амьдрал тэр ч гэдэг эрсдэл. Энэ эрсдэл дундуур бид нар туучж амьдарч байгаа. Тэгэхээр энэ эрсдэлд бид нар менежмент хийхгүйгээр энэ эрслэр дүүрэн амьдралд бол зөв амьдрах, сайхан амьдрахад бол хэцүү. Аа тийм учраас та бүхэн эрсдлийн менежмент гэх зүйлийг нэг тусдан сонирхоод үзээрэй. Энэ ухаалаг гар утсан дээрээ одоо Google дээр эрсдлийн менежмент гэж хайгаад үзээрэй. Маш ухаалаг утс шүүд. Ашиглах ухаанал бид нар сутдаг болохоос биш тийм ээ. За амьдрал төгөлж байгаа бол бас эрсдэл биш ээ. Маш болон одоо та нар ингээд бичээд байх юм бол баруун 30-50 эрсдэл бичиж магадгүй. Гэхдээ бүгд эрсдэл биш. Зарим нь бол юу вэ гэхээр зарим нь шалтгаан бидэг. Зарим нь хүчин зүйлс бидэг. Зарим нь сөрөг үр дагавар бидэг. Тэгвэл бид нар тохиолдоод байгаа тэр асуудал бэрхшээлийг бид нар ангил сурах хэрэгтэй байхгүй юу? Энэ асуудал уу, эрсдэл үү, шалтгаан уу, хүчин зүйл үү? Энэ бол яасна сөрөг үр нөлөө сөрөг үр дүн сөрөг үр дагуур уу тийм ээ гэх мэтэр ингээд ялгаад ирэхээр яг эрсдэл гэдэг маань юу вэ гэдэг таньж мэдэх нь өөрөө чухал үүдэг байхгүй. Тэгээд таньж мэдээд тэргээ тодорхойлоод үнэлэх хэрэгтэй. Энэ эрсдэл надаа дандаа очрох уу тийм ээ? Магадгүй энэ наснд маань энэ бизнесийг хийж явах хугацаанд ганц л удаа тохиолдох юм эрсдэлж болно шээ. Жилд нэг удаа тохиолддог эрсдэлж болно шээ. Өдөрөлт нэг удаа тохиолдох эрсдэлж болно шээ. Сард нэг удаа, 7 хоногт нэг удаа өдөр болгон тохиолдох магадлалтай эрсдэл. Тэгвэл бид нар юунд илүү анхаарлаа хандуулах вэ? Тэр өдөр болгон болоод байгаа, 7 хоног болгон болоод байгаа, сар болгон болоод байгаа тэр эрсдэл рүү илүү анхаарлаа хандуулах хэрэгтэй байхгүй юу? Амьдрал баян учраас маш олон эрсдлүүд үүдэг. Тэр эрсдлүүдийг бид нар зэрэглэхгүйгээр бүх эрсдэл рүү анхаарлаа хандуулах нь чинь бидний энэ тархины потенциал, цаг хугацаа, нөөц, шал одоо ямар ч үр дүнгүйгээр зарцуулах юм аюултай. Тийм учраас илүү чухал гэсэн зүйлдээ анхаарлаа тавиа чинь. Тэр эрсдлийн давтамж ойрц тусан аюултай байхгүй. А нөгөө талаас далай эцгийг нь тав хүн харж байгаараа. Тийм ээ. Энэ эрсдэл надад тохиолдвол бүр миний амьдралд ноцтой хор хохирол учруулах уу? А эсвэл аюултай яах нь вэ? Хохирол учруулах уу? Дундаж хохирол учруулах уу? Баг зэргийн хохирол учруулах уу? За ер нь баг хохирол учруулахгүй дээ гэсэн ийм зэрэг туваагаад үз. Тэгээ юунд анхаарах хэрэгтэй вэ? Ха одоо амьдрал одоо маш их дарамт аюул ноцтой аюул учруулах үед энэ эрсдэлтэй илүү анхаар. А тэгээд давтамжийн хувьд ойрхон болдог эрсдэлтэй илүү анхаар. Тэгвэл ойрхон аюултай тэр эрсдэлтэй бид нар илүү яах вэ? Төлгөөндөө илүү анхаарч. Аа яг түрүү төлгөө олсон жаач нэ бид нар. Цагийн төлгөө, финансын төлгөө, стратегийн төлгөө, бизнес төлгөө гэх мэт. Тэр төлгөөнүүдээ тэр гол эрсдлүүдээ ялгаж авч тунгааж агаад а тэгээд тэдгээр дээрээ яах нь менежмент хийх хэрэгтэй. За энэ одоо эрсдлийг таньж мэдхэд та бүхэнд магадгүй мэрэгжлийн зөвлөгөө хэрэгжүүлж магадгүй. Үнэлэхэд мэрэгжлийн зөвлөгөө хэрэгжүүлж магадгүй. За мөн одоо яах нь таван туулгач мэрэгжлийн зөвлөгөө хэрэгжүүлж магадгүй. Мэрэгжлийн зөвлөгөө хэрэгжүүлж ер нь авчих хэрэгтэй. Нэг удаа. А тэндээс та бүхэн маш их зүйлийг суралцсан. Маш их зүйлд одоо яах нь бэлтгэгдэн. А дараа дараагийн алхмуудаа та өөрөө суралцсан бэлтгэгдсэн учраас эрсдлээ цаашаа хамгаалаа явуулах хэмжээний бол чадвар суун байхаа гэж би бол найдаж байгаа юм. За энэ удаагийн подкастер бол бид өхөн эрсдлийн талаар ярьлаа. Мэдээж амьдрал баян. Бид өхөнд маш их эрсдэл болж байгаа. А эдгээрийг бол тоомлж одоо бид өхөн ярилцлаа. Ямар эрсдэл гарч болох вэ? Эндээс яаж хамгаалж болох вэ? А бидний эрсдлийн ямар алхмуудыг хэрэгжүүлж болох вэ? Хэрхэн үнэлэх талаар бол ата боломж байгаа хэрэгт авчихсан байлтлаа гэж. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Та бүхний бизнес зөвөргөн өдрөг хөлдгөө гэж хүсэе. Та баярлалаа.